Бас тэгээд энэ олон одоо хүүхэр хүүхэдтэй ч гэсэн бас хүнд тустай дэмтэй юу ч чадах бүхнээрээ л тусад дэмнэж яваарай л гэж хүсье та. Ажил үйлс нь бүтэж явна. Хүнд тус дэм өгч явах чинь ажил үйлс нь сайхан бүтэж явна. Амьдрал нь түгширч явна л гэж хүүхдүүдэд захиж явдаг юм даа. За, баярлалаа. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа. Сайхан баярлалаа. За, юуны өмнө энэхүү гоё цэцэгэлдэн мөнгөний мод гээд эд баярыг дууддаг бэлгэдэлтэй маш гоё цэцгийг танд маань. За, баярлалаа. За, тэгээд энэхүү амт мерситэй амт илгээсэн. За, баярлалаа. За, үүн дотор ийм гоё захидал бичиж илгээсэн. За. За, үүнийг нийт үр хүүхдүүдээс нь илгээсэн. Тэгээд ээждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье ээжээ гээд. За, энэхүү гоё захидлыг би танд уншаад байгаа юм. За, баярлалаа. Хайртай ээждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Энэхүү гэгээн өдрийн мэндийг нийт үр хүүхдүүдээс нь тандаа хүргэж байна. Хамгийн үнэн, хамгийн агуу хайрыг зөвхөн үр хүүхдүүд нь танаасаа л мэдэрдэг юм шүү. Бидний төлөө зориулсан бүхэн тань, бидний гих сэтгэл тань юутай ч зүйрлэшгүй үнэ цэнтэй юм шүү ээжээ. Бид танаасаа амьдралын хамгийн том ухааныг сурч өссөн юм. Ядарч туйлдсан үедээ ч яаж инээмсэглээрээ бүхнийг нууж биднийхээ төлөө зүтгэж чаддаг тэр ер бусын хүч чадал тэвчээрийг тань бид үргэлж бахархаж ирсэн юм аа ээжээ. Танаараа бид бүхэн үргэлж бахархдаг юм шүү. Энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг ээжээдээ хүсье. Эрүүл энх урт удаан наслаарай ээжээ. Аз жаргалаар дүүрэн үргэлж инээмсэглэж яваарай. Сэтгэл тань үргэлж тайван үр хүүхдүүдийнхээ хайранд жаргаарай миний ээж. Миний ээж гол нь эрүүл байж биднийхээ дэргэд наран мэт ивээж яваарай. Тандаа үр хүүхдүүд нь хязгааргүйгээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье ээжээ. Нийт үр хүүхдүүдээс нь гээд. За. За, ийм гоё захидал таныг маань хаяглан ирсэн байгаа. За, ёстой баярлалаа хүүхдүүддээ. За, тэгэхээр та маань сайхан үр хүүхдүүддээ сэтгэлийнхээ үгийг хэлэх боломжтой байгаа. За. Миний хүүхдүүд одоо сайн сайхан эрүүл энх тунх сайхан амьдрах ээжийнх нь аз жаргал даа. Тэгээд л хүүхдүүддээ аль болох ажил үйлс нь бүтэж амьдралд нь өөдрөглөж явах гэж. Тэр л ээжийнх нь аз жаргал даа. Хүүхдүүдээрээ бахархаж явна. Ажил үйлс нь сайхан бүтэж явна. Ээжийгээ хүндэлж явдаг нь. Гэж бодож байна. Тэгээ өнөөдөр нэг төрсөн өдрөөрөө бас эмчилгээ эмчилгээ гэж яваад энэ отож эмнэлэгт ирсэн. Тэгээ энэ эмнэлэг маань бас янзын сайхан үйлчилгээтэй юм байна. Энийг бас баярлалаад бас өнгөрч байна. За, тэгээд энэхүү захидлыг бас тандаа хадгалаалаа. Тэгэхээр та маань нар турууд ирсэн энэ сайхан өдрөө хайртай хүмүүсээрээ дүүрэн хүрээлүүлээд дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд бас тэгээд энэ олон одоо хүүхэр хүүхэдтэй ч гэсэн бас хүнд тустай дэмтэй юу ч чадах бүхнээрээ л тусад дэмнэж яваарай л гэж хүсье та. Ажил үйлс нь бүтэж явна. Хүнд тус дэм өгч явах чинь ажил үйлс нь сайхан бүтэж явна. Амьдрал нь түгширч явна л гэж хүүхдүүдэд захиж явдаг юм даа. За, баярлалаа. За, тэгээд тандаа юуны өмнө эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Мөн таныхаа сайхан үр хүүхдүүд их амьдралд нь юу санасан тэр сайхан хүсэл мөрөөдөл нь үргэлж биелэлээ олж явах болтугай. Тэгээд хүмүүний энэ сайхан орчлонд аз жаргалаар дүүрэн туулаарай. Аа, баярлалаа. Тэгээд энгэрт байгаа хайртай бас баярлалаа. Намайг өдий зэрэгтэй хүн бод. Одоо бас их баярлж явдаг. Тэгээд ээждээ л баярынхаа мэндийг хүргэж явна даа. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. За, та бүхэндээ ч ажил үйлс нь өндөр өөдрөг амьдрал нь сайхан тэгшэрч явгаа гэж хүсье. Баярлалаа. Тэр Батар шиг. За, баярлалаа.